Ер нь бол Эрдэнэтийн асуудал дээр ардын намд их хурлд засгийн газарт бүрэн эрх нь байгаа. Их хурлын дарга нь яг урагшааг өгөөд идэг юм байж. Дэд дарга нэмд орж Путин захиа өчч болно. Манай энэ Эрдэнэтийн асуудал буруу явчлаа гэж. Эрдэнэт нь Японд өгөөд ээж болно. Шадар сайд хөрөс өхөн мэдээдүүд манай энэ засгийн газар буруу шийдвэр гаргасан байна. Ийм учраас энийг болиулъя гэдэг шийдвэрээ явуулж болно шүү дээ. Ингэхгүйгээр энд нэг юм устар хийгээл өөрсдөд нь бүрэн эрх байж хат энэ шийдлээ гаргаж чадахгүй яваад байна гэдэг бол асуудалтай. 51% асуудал байна. Деталь нь хэлье. 2009 онд Монгол Ардын Хувьсгалт намын дарга ерөнхий сайд Баяр гэдэг хүний одоо яг гарийнхын бизнес гэдэг тэр Жастин Батхүү гэдэг хүн 109 сая долларын барьцаанд тавиад өнөөдөр тэр 51% хаана байгаа нь мэддэхгүй шүү дээ. Лондонгийн арбитрийн шүүхтэр байж шийдвэр нь гарцсан байна. Тэгэхээр энэ 51% бас ярмаар байна. Хоёрдугаарт нь тэр шийдвэрүүд их хурлын төвшинч тэр засгийн газрын төвшинч тэр яриад явах боломж нь бүрэн байгаа шүү.